Тэгээ хай гайс та өнөөдөр бүхий хөтөлөө Minecraft episode 3-аа хийн. За за тэгээд ер нь бол мэж хоёр дайгу завгүй л сурахгүй байсан дуудлаарэ. За за тэгээд олон юм дуусах яах вэ? Тэгээд бичлэг рүү орцгоё. Одноос би бичлэг ер нь өдөртөө хийе гэж бодож байна. Тэгээд бүгдээрээ шинэ оноо сайхан гаргасан баг. За тэгээд шинэ оны анхны бичлэг миний хувьд. Яа. За за тэгээд enjoy. Хамгийн сүүлийн хөтөлөө нэрээ яаж дууслаа? Хасанаас төөрөө буцаад ирлээ. Юу аяра хараа. За тэгээд бас тийг юм хэлэхэд хэдүүлээвэ штэ. Гайтам бай. Спонсорт бодохгүй болно. Тэр тэрийг бол би энэ дуу амар чам бас. Би ч яац л та. Монголд олохоор жоохон тэг байгаадсан болохоор би бидэд инглиш хэлтэй олгосон байгаа. Май. Үгүй гараа. За хэдүүлээ тэгээ ер нь өөрсдийн гэсэн гэртээ болъё гэж бодож байгаа би ер нь бол тэгэл тэлэж одоо right now одоогийн байдлаар үстэ амар өрөө болсон байна тэр хэдүүлээ ядаж ваа яруу бүлий яг гэдэг ба гадаа мутлаа цав гөрг гоо мач май Яг та энэ ууч юм минийх. Та нар хөш. Ми тосноос өрн та нар яваач. Өөр өөр зүйл дээр үздэг зүгээр тийш. Аа чи миний энэ монитор дотор юу байна? X үн надаа. X ахгүй мэт тий. Энэ хувхан ус гээд. X байх. Бэр бэр байл. Байх байх гэж байл. Тө байгаал тийч. Окей. Надаа өө би чи бүр хувхан ус мод ч аа. Чавс. Гурван эпизод хийж бүр одоо л бүр жалах хэвээр байдаг. Стик хийж ингэж хийдэг үстэ. За. Let's go. Аа. Тэгээд чулуут юм байна тий. Чулуугаараа сүхин штэ. За яг алимт чи тоогоод идчихээс барин мэдээ тавиад. За хэдүүлээ чи өнөөдөртөө энэ тосгоныг бүр хуу хамж хайчаад. Оо. Хуу хамчаад өштэ. Яй. Гэж бодож байгаа миний өнөөдрийн төлөө л. Хуй хамчаатай яваад өгөх гэж бодож байна. Тэгэхгүй бол хэдэн олон тасгандаа амьдрах үү tie. Өнөөдөр чадвалс жоохон майнд тэлээ. Тэгэхгүй бол бүр үнэндээ л бүр амар жалаг байгаад байна. Яах вэ tie. Ондондас алим орох уу? Алим. Юу ч болсонгүй. Энд чи бүр үс үс ургацсан гэдэг. Хэвчлээ энэ тосгон дээрэд маш том юм нь бол нүгэл үлдсэн байгаа. Тэ. Хаяатаас үлэн байх чинь гэдэгтэй бас ашигтай гэдэг юм уу? Чийлэл на чи ингээ ийм амар бүр ингээ бүр бузрын ингээ ийм гоё үлэн байх хэрэгтэй байхгүй юу? Ингээ харалта бүр тосгоныг би угаасаа хэлсэн та нар та яг үгүй хэлсэн хамаагүй би угаасаа энийг хуу хамнаа гэж сая бичлэг хэлэхдээ хэлсэн. Яа одоо хуу хамжийн тосгон байсан суургуултлын бүр ингээ бүр ингээ боттоолох гэсэн.
үндэсний наваат тий. За ер нь бол энэ хідүүлээ энэ бичлэгэн дээр энэ тосгоныг сүйтгэх санаатай байна. Би угаасаа бичлэг хэлэхэд угаасаа хэлсэн гэдээ дахиад хэлчихье. Би энэ тосгоныг бүр юу ч үлдээхгүй хуй амна. Хэдүүлээ өнөөдөр бичлэгтээ ер нь бол тосгоноос авах хэвээр юм уу аваад хаях хэвээр юм уу хаяад тэгээ энэ тосгоноос тэгээ нүуй гэж бодож байна. Сайхан байшин байсан даа. Энэ торч морчиг авах хэрэгтэй аахгүй. Тэнд урагцууд байна. Армарыг ийш ингэж хэвчтэй. Тэ, урагцууд бол нэлээд сайхан урагсан байна. Алчжтэй. Тарайлаг тал. Миний энэ унтарыг дүүртэнэ тийм билээ шүү дээ. Энэ унтарыгаа яаж зөв шидэх вэ гэхээр ишэн гэж тавиад Нада төмс огом шүү дээ. Төмс. Энэ ийм ийм өстөөнүүдийг хаях хэрэгтэйхгүй жоохон минималист үзэл бодол. Крем хэсэ төрөж байгаа шалгууд хэлбэр. Надаа угаас энэ чулуу хэрэггүй байх уу? Гэсэн чинь юу вэ? Одоо би одоо энэ зэнийг авч яах гэж байгаа. Нэг хоёр орныг хог хог навч хийрэл яваадах юм. Юу ч үлдээхгүй бүгдийг нав. Чам дахиж ийм боломж олдохгүй шүү мөнхч аа. Юу ч үлдээхгүй. Гол нь юу ч үлдээж болохгүй гэдэг юм чи. Хүн байсан бол энэ усыг нүртэл авч явах зам юм чи. Нэг стон бигаас аруулдаг гайс. Та өөр хайчих юм юу байна? Хайх юм юу байна? Петруцит. За энэ савх хэрэг болж магадгүй. Аа энэ хаалга маалга одоо яах гэж байгаа юм? Мэдтгэв. Та нар өнөөдөр та адтай байна. За би буцаж ирээд зарим минут ч ухаа хаман заа юу. Тэр хонхойг өгөн авчих юмсан. Ядрагатай бүр бузар өглөн тий. Оо майк татна. Замаараа бас тий. Би бүр тэгтээгээр амар өглөн тоглож байна. Тэгтээ энэ эпизод дээр хэдүүлээ ер нь бол өглөн занга танилцуулна. Тэгэд би та нараас сайхан та нар мэдж байгаа бол нэг утсан дээр видео их үү компьютер дээр видео их үү гэдэг пол авсан байгаа. Тэгсэн чинь та нар компьютер дээр хий гэсэн. Тэгэд би та нарын хэлснээ чинь дагав мэдээж компьютер дээр видеонуудаа хийн. Тэгээд өөрөөс Minecraft-ийн бичлэг хийхээр бол өөр тийм цуврал хийгээрээ гэдэг Нөөний би community тайнгу та нарт яг team mod өдр тоглоор энтер гэлээрээ за. Би одоо нэг ер нь жоохон Minecraft-ийн видео хий. Minecraft-аар видео хий гэж бодож байгаа. Minecraft яг ч бас та тренд болоод байгаа юм шиг санагдаад байгаа болохоор. Тэгээд жоосоо би Minecraft-д дуртай. Би яг ч юм тэгээд энэ бас өвсүүдийг аваад байна. Агуутэйчтэй. За тэдний нүүрс өнтөр нүүрсийг авчих. Нүүрс. Тэв өөрөө нүүрс авч чадсангөө. Идэх юм байна уу? Надад. Брид үү. Брид. Ааш. Тэгээ надад хаях юм бүрэгт олчлаа шүү. Юу хаях байна уу? За энийг хайч. Брид сахай. Тэгээ надаа ийм санаа байна. Брид ингэж хайгууда шууд шороога аваад ийшээ зүгээр ингээд ингэж хаяа. Тэгээд буца брид аван ёо. Тосон
Мэд та би тэгээд одоо шинэ гэрте олно штэ гайс. Тэр тосон тэр зүг рүү байгаа хэрэгч. Би тэгээд одоо энэ зүг рүү явж байгаа хэрэгч. Тэр зүг рүү буцаж очиж, энэ зүг рүү буцаж очиод юмудаа авах гэсэн үг штэ тий. Тэгэхээр юмудаа тийжтэй хүний юм яг өнөөлөлтгүй галаа гал танай ч. Пух зүнтэй хүнд бол. Оо 20 гөл. Яар гэж чавар байш барихаар яа. Ёо. Илүү блог өдр юм. За гүүлээ зөвлөөс нь гаргасан. Ёо. Оо цаас. Бид тоог нь тэр зү тийш явах хэрэгтэй байсан шүү дээ. Би ямар тэнэг юм бэ? No. Oh hell no man. Яа цаам боллоо би яа. Йоо, боо юм болж буцаад гарч ирлээ. Йоо. Бороо орж ийн. Бороо ямар гоё юм бэ? Ингэж байгаа шүү дээ. Бороо би бороо ахад болтой яаг үл бороо чиг цаг уйлж байгааг мэдгүй. Аа, now you so well анах гэдэг юм орж юм уу тийм. Бороо ахад надаа ядраатай байна яг үнэ хэлт бол. Тийм учраас weather fuck. Weather clear. Йоо, би ингээ зөөр юм бичингүүд аа. What the fuck? Who are you? Look at that bear. Zombie, zombie, rasist. Би унтмаар байна. Баяртай. Тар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 а. Барахгүй шүү. Зомби момби нар болчихвэр. Тэгвэл цус юу вэ? Би нэг юм олж идэхгүй бол гэсэн урдаас нэг хулгайч гараад ирлээ. Барахгүй шүү. Бүрлэх бол зомби нэм ахна. За яг тий. Нэг удаа зомби нэм ах. Идчихэд бол гайг л. Тэгээ нэг удаа зомби нэм ах идчих гайг л аах. Яхаа та нарыг би тэгж байгаа гоо иднэ за. Та нар надтай энэ удаадаа наваг ингээ пүүр байхад таарсан да. Баярлалаа. Чим юу бол зүйлтэй. Ёо, са ямар муухай дэлгүр вэ? Би ер нь амар новшин газар дуртаж байдаг те. Үнэхээр бүр ингэ цөхрөлийн дээд зэгт. Тэгэхээр яах вэ гэхээр хэлээ штэ. Йоо, за тэ хэлээ. Бас нэг тах уу. Нэг ийм креатив болж аваад би ийм газар хөөтрлээ. Тэгээ энэ үстэй амар гоо надад таалагдж байна. Би тэ креатив шүү цаагүй шүү нэрээ. Тэгээ одоо хэдүүлээ энэ чэнэ байсан цашин байрал тэлсэн хаа амдрын да. Яа. Аа, нар жаргахыг харах үнээр сайхан байна. Тэгээ одоохондоо хэдүүлээ гэрээ ийм болгосон байна. Тэгээ хэдүүлээ унтий. За. Би креативист 10 стик авсан гэхдээ яа чим өсөөдсөн. Yes, dead. Йой. Нэг удаа стик авах танаа тэгээд уудалцах байлгүй. Уудалцах байлгүй дээ тийм. Тэгээд
хиймэд тул та фак. Шот капс лог зэрэг дуудлаа. За бас нэг систем. Би одоо шифтээр дарж байгаа блок тавьж чадахгүй суух шүү. Эндээс орлогоо яолох уу? Ее яолоц. Одоо энэ би нэх нэг тийм том байшин барих гад улаараад чаях уу тийм. Боломжийнхоо хэрэглэлтэнд тийм жижигхэн байшин барьчих. Тэгвэл дуулинд нугасаа тийм амар их мод байхгүй. Одоо тэгээл тийм. Мөр ингээ виллежри байшин л амьдраад гэсэн. Одоо хэдүүлээ өөртөө юм гоо нэг байшин тоолох чинь ихэд довдлж байна. Ей. Нөө гайс татгээд юу нэл байшингаа барьчихсан чинь мод дуусчлаа. Мод дуусгүй тэгээд хэдүүлээ юу ихтэй вэ? Мэдээж. Фак. Амар мэдсэнээс. Мэдээж хэдүүлээ. Тэ ухан. Аз яг хуцай. Барилгын ажил. Ухалтын ажил. За тэгээ гайс над энэ хавь жирөөсөө хэлс байхгүй юм. Тэгэхээр би эндээс хэлс авлаа шүү цаа. Эсс
сайн дээд үзт тийм. Сайн та. Тони 20-ыг авчих. Ээ. Тата өлсөн мэдээж шатах хэвээр. Шатахын тулд биднэрт гал хэрэгтэй. Тийм. Энэ бүхэн гал байхад болно гэж удаж байна. Тэгээд дөрмийн дагаа би байшингаа барьчлаа. Байшингаа барьчлаа. Гаднах би бүр энийг бүтэн цаг барьлаач материал дотоод тэгээ мод энэ төр яагаал бүр амар зовлоо. Бараг цаг барьсан шүү нэрэг айстэ. Тэ. Доторхоо орын ингээ миний тэ бедрум маань шууд байгаа. Хамгийн гоё юм нь гэрээсээ шууд ингээ уурхай байгаа. Чичгэ уурхай. Орой болж байна ус. Тэгээ сая явж байгаа замаар цэцэг төсөн байгаа. Ингээд болдгоо. Ингээд гот ингээд боддог болоод. Ингээд сагадах юм. Олон өнгийн яа. Ее энэ болт юм байна guys. Ингээ олон орол галгал. Заунт та. Би тэр мэдээ жаасан байгаа. Сая чат харсан болвол би угаасаа креатив руу орж дахиж сайн давсан. Сайн давсныхаа дараа тэгхгүй бол миний цонх угаасаа хүрээгүй. Надад торч хэрэгтэй байгаа. Тэгэхээр би кол аваа да. Ингээд өгдөг бүлүү гайс 12 Нэгтэй ингээд торч зооч тийм ээ. Энэ яа бас жоохон харах байгаа да. Тэгээ би танарт уур хаага хэр ухсан харуулцгаая. Би бүр мангар суг ухсан гэдэгтэй. Энэ аб бол тэгэл бүтэрч гэрэ бүр амар дарк болсон. Тэгээс би танарт бас нэг юм харуулцаа бичлэгээ дуусгачих. Хапа. Юу вэ гэхээр тэр юу гэдэг энэ зүгрүүлээ хааш ялээ. Энэ аа бүр амар гоо цэцгтэй байлээ. Зөндөө цэцгтэй болсон. Тэр энэ минь ингээд бүр ингээд цэцгнүүд нь баг намаа ингээд аваач гэж авсан ингээд бүр ингээд амар юу. Тэр юм бол наралта амар том магу энэ ч ингээд явж аваад яг манай үүдэн дээр байлээ. Эйш дараа юм гэсэн хэдүүлээ орё гэж бодож байна. За тэгээд энэ удаа эмчлэг үзэн таартай маш их баярлаа. Тэгээд мэдээж тэгээд дөрмийн дагуу лайк болон subscribe бодоо хажууд нь хонгон дээр дараарай. Тэгэхээр би дараагийн Minecraft episode-ийг хурдан бодоог. Юу болчих вэ? Хурдан үзэх боломжтой болно. Тэгээд тэ лайк болон subscribe дараарай. За тэгээд bye guys.